Металл хийц эдлэл. Манай компани нь металл хийц эдлэлийн үйлдвэртэй 4 см зузаан лист зүсэгч, 24 м хүртэлх урттай дам нурууг усрах гагнах автомат сүр машин, бүх төрлийн цахилгаан хагас автомат гагнуурхийн зүсэгч зэрэг тоног төхөөрөмж дээр сард 1000 тонн хүртэлх төмөр хийц эдлэл үйлдвэрлэх хүчин чадалтай. Бид том оврын хүнд жим бүхий хийц үйлдвэрлэхэд шаардлагатай түүхий эдийг цех рүү оруулах, бэлтцийг технологийн дамжлагын машин хооронд шилжүүлэх, наривчилсан хэмжилт, тэмдэглэгээ зүсэлт хийх, нэгтгэх, гагнах, өрөмдөх, будах, марклах, боловсруулалтын процессыг гүйцэтгэхэд шаардлагатай нөхцлүүдийг бүрдүүлснээр төмөр каркасын барилга, төмөр гүүр, гүүрэн краны зам, цахилгаан дамжуулах шугамын ган тулгуур, цементийн агуулга, силос зэрэг төмөр хийц эдлэлийг чанарын өндөр түвшинд үйлдвэрлэж байна. Гүйцэтгэсэн ажлаас Апу хувьцаат компани захиалгаар Апу логистикийн төв складны барилгын төсөлд төмөр хийцийг бэлтгэн нийлүүлж угсралтын ажлыг хийж гүйцэтгэсэн. Тус төслийн онцлог нь 122 м урт, 38 м өргөн, 35 м өндөр бөгөөд Монголд анх удаа хийгдсэн юм. Эрдэнэ үйлдвэрийн захиалгаар баяжуулах фабрикийн өөрөө нунтаглах хэсгийн өргөтгөлийн барилгын төсөлд төмөр хийцийг бэлтгэн нийлүүлж угсралтын ажлыг хийж гүйцэтгэсэн. Тус барилга нь 96 м урт, 52 м өргөн, 33 м-ийн өндөртэй, 125 тонн гүүрэн крантай, нийт 4992 м квадрат талбайтай байгууламжийн ханын сэндвич хавтан угсралт, металл хийц үйлдвэрлэл угсралт, 125 тонны гүүрэн краны балк үйлдвэрлэл угсралтыг тус тус хийж гүйцэтгэсэн. Таван бот компани Сүхбаатар дүүрэг 1-р хороонд баригдсан автосалоны төсөлд металл хийц үйлдвэрлэл угсралт, ханын сэндвич, хавтан угсралт, металл хийцийн КМ үе шатны зургийг КМД шатанд боловсруулалт хийх гэх мэт ажлуудыг хийсэн. Бид мөн зөв төслийн дагуу бүх төрлийн төмөр хийц эдлэлийг үйлдвэрлэн угсарч өгч харилцагчдын талархлыг хүлээсээр байна.